М+ толлуулж байна. Элс цас. Үндэд дэвтэр. Үн цахолж шовон шажин бат. Үнд хахойг унссан Доржийн Зориг Батар. 14 дугаар бүлэг. Маний эрх Ламин Ама. Балдан тайч хандрмагийн авширсан аюул сайтын цандан эрхийг аваад айх гайхах зэрэгтжээ. Аюул сайд эрхээ өгч явуулсан нь Балданд этгэл сэлгэлтээ байгаагийн шинж үзтэл илт боловч эрхний 108 хэлхээс нь 3 дуту байснаас тэр боло. Балдан тайч гэргийн хөөтөөс нууцлан эрхийг дахин дахин үзсэн боловч яалтгүй 3 эрх дуту байсан тул ихэд эргэлзэн гайхаж сайд гурмын үний учрыг олох гэж ёгтолсон байж магдаг юм. Тэр гурм хэм байдаг вэ laid Хэл зар болсон хоёр хүн юм болов. Нэг нь хэм байж таархав. Шүлтэн байсв. Үгүй ээ. Аюур бол тийм ч тулг тойрсон бодолтой хүн биш. Аюур баяр хоёрын өшөөтэй хүн бол магсарч юм мөн. Гэвч тэрэ одоохондоо ол юм. Энэ талар захаан та юу ч бичээгүй н хачи юм. Магсарч авган яваг дурдсан нь уучиртай байж болох юм. Гэвчлэн Тоот уран эрхний тухай хичнээн бодсон боловч ойлгох юм юу олсангүй. Тэр ариу болгон том мөнгөн данхтай цай тавьж зузаан олбог дээр давсан сууж аюурын цагтлиг дэхин дахин дахин уншдаг байлаа. Чингүн нэг нэн нэ нэ идгүүлвээс хүм бид эхөрм олон ардыг тусчлан бодоод ярь хэрэггүй. Гагцху төрсөн бийг бодох нь чухал цагтрын байдлыг харан 2 хуваас эдвгэ цагаан амынхан газар авах нь гарцаагүй боллоо. Эх хүрээ энэ манай хотдээ цэгаард тэд нарын нөлөө хүчин хоромхон тэлгэрч байв. Эн талаар дод нөхөр баяр нэн тодорхой бидснийг чамаас нуугаад яах вэ? Балдам цагийн аясас салхины хүчийг самбаачлан таарvulж цүвсийг хуурхаар барахгүй доотрыг эргүүлсэн ч болно. Төрсөн бий гис голбоос одоо л авирч мацх цаг яалтгүй болоод байна. Энтээр бидний додн зөвлөгч ин эрхэм гүн баяр мөн. Богод изэн тэнгэрт этгэл олсон тэр хүний үг хэл үул явдлыг дагахаас аргүй байна. Эрхэмсэг баа минь чи үлээстэ хотод ихэхийн ажилттай болох шиг байна. Цага намынхантай өтөр ойртон зузаарч явах нь юунаас ч чухал. Та бидний ирээдүн зам мөр гэрэлтэн гягэх байх гэдэгт батнут этгэж байна гэж бидсний унших дуртай тул балдн тайж ингэж дахин дахин уншин Тэгэд түүний сэтгэлд хамгийг захирсан хаан болохгүйч гэсэн дээгүүр зэрэг олныг жанжилсан сөрхий хүн болох юмсан гэсэн эргүүлэг бодол сэтгэлийн эзлэн зүрэг тариханд нь шууг нэжигнэхэн балд эн хүчин овдисгэлтэй балдантайч болох хөрөнгөлт юмч лотих бос боловч төрхөөс өдлөх хүртэл бодох бодол зүтгэх үлсэн чухамхүү дээшээ авирах нэр хүнд олох бөгөөд уг хэрэгт юугаач хайрлахгүй хүн байлаа. Тимч учраас балдан уу уу хиймрүүлд автагдัจ нэр сүрн тодрон гэлдсэн ноён гүм болчихсон олон ардыг мехэлцүүлэн хөхөлцүүлэн явж байгаагаар боддог байла. Балдантай чинь энэ цулэг зуу цаагүй мөрөдөл бэйлэн бүтэц цаг нь гар цаагүй болоод ирсэн шиг санагдах тул түүн дүнхээр яаран сандрах хэрэгтэй болсон байла. Ингиж суутл өдшөрийн цагаар гаднаас үйл таних залуу хүн үүд зэвхээлгэн орж ирсэнд балдн тааж ягаад чм тавхийн цочсноо мэддэхгүй хижээж хоолоого чангаар заслаа хооржирэгч өндөр гойлог бийтэй зүс цараа ялимгүй зөнхгөр эгцэл шолон хамартай нэлээд утхган боловч ширвгэр дүү хөмсгт залуу ер бодхон малгай чихиг сөхөн өмсөж урд торолтыг хаан хэн гохын ороосноо түнд гайхалтай сайхан цогсон төдийгүй бэчиг эрдмийн хүний шинж төгс болгсон ажээ Залуу эр хүмүүсийн амармэндийг айлтхан мэдж гэрийн баруун талд өвдгийг босгон суулсан нь ёс төриг сөрхи мэддэг хүний шинжгэлтэй. Балдантайч туглалны хатл том бүлтгэр алаг нүдэ эргэлдүүлэн алдар нэр химбэлэ Хетнутаг хаанов хэрэг зэрэг юу надав гэж эгэл хүнди хөтөн дуугар асуухад нэр эрболд нутаг ус ховт хизгаар Цэрсэн хэрэг энэ зур гээч хариулхад балантайж бүдүүн үзүүгэн нужигнуулан хөдөлгөж хэмсэг бардам дуу зүйлэн томжиргу хээгэрч гадаа гуутын байна уу гээч оخت хөндлөнгүн зүйл асуусан дээр бол цагийн цагаараа гэдэг нэгэн төсөөлчихсөн болохоор яггүй байна ингээд төвчэн хариулхад баалдан таачийн бүдэн бравгай эрболд да халуун цай аяглан барьж тавгта эд өнгөн тавихта их л адтай хүний янзаар цалуу хөөг сэжиглэнгу харж амжла эрбол аягата цайнаас оочлох зуура таачт эн таны билэгшэн төв томголэг үсттэй аюур said намайг тантай уулзаад иргэлсэн ингээд эхэлэг сацуу баалд анги эхэнсэг томжиргүй байдал хоромхон зуур үгүй олж юу гэнэ аюур сэд таник нааш нь яваолов за тэгэд сүн сайхан яв таваа да аюурын бие лаг шин төв донголг ажил албан өөтрөг гэгэн байна уу танай нутаг өвл үнтэй юу гэргийн хөвтөн амр амглан байна уу гэгчлэн өдө төд асуултыг хариулах цаггүй урсгаж гарчээ Нэгэн тайурын та элч химэн чихтэлсэн бүдүүн авгач хөл алдаж эрболтод хоол хийж эхлэхэн тэр харин эрболд их л төв төв шин байдлаар эрхэмсэг тайчтан та тун сайнхан манай сайтаас захидал бичиг хүлээн авсан юм гэнэлээ би түүний тергэд байх боловч ууг явдлыг мэдэггүй гэж яриад илгэхэд болдон эрболтод бүр ч их итгэ бололтаа Төвниг өөртөө ойртоолн суулгаж жаа тийм э хэрхэм сайдаас би цагтл авсан тун сайнхан шүү гээд л said гэж үгээ таслан эрболдын өдөө сарахад эрболд хэрхэм танд said эрхөө өгч явуулсан гэж надад айлжсан тэгээд хিমэн өврөө ууталж таслан авсан гурван эрхэй гарган иржээ Сад өгүүлэхдээ нэгдүгээр тий миний ирэх зөгх хезэндэ хурсан эсгийг шалга. Хоёрдугаар та нэгэнт тасалсан ирэхийг буцаач хийгээ тэр гүй. Учирыг ол. Ухааныг гүцэлдүүл гэж танд хэлэрэй гэж үүнийг надаар өгүүлсэн хэрэг. Харин хэрэг явдал танд тусвалх бол миний биеийг танд хүчэн зүтхэрэй гэсэн шүү. Гэж хэр болт нимэн өгүүлж гурван өрхийг өгөхөд балт нь тайж малилдсан энийеч том гари хаа цуцаан алгыг тосч явхта. Манай аюур мун нэрийн ухантай уншв. Би түүний зандан эрэх дутуу байхын мэдхэн чи мэдсэн л дээ. Гэвдээ мунхаг миний би түүний ил уу чирэх хэрхэн оохов билээ дээ. Гэж хэлэхдээ түүний уруулын үлэмэдэг таталдан Харин чичэрсгэж байгаа нь төвний сэтгэл хөдлөлд ихэд догдолсных бололтой. Эрболдийг цай хоол болж байхаорнд балдан тайч олон зүйлийг бодсон тул тэр эрболдтой юуч ярьсангүй. Эрболд балданг ажиглан сарвайлаа. Хэн залуу хөө хайуурийн дотны бат итгэлд хүн болох нь гадцааг үнэн байв. Ай юури агаад ч хийсэн эрхний дутууг хэтгэлгүйг хүнээр өгч явуулахгүй нэмэдэж хэрэг гурван эрхийг буцааж хийгээд хэрэггүй гисэн байдаг тэрч тийм байх гурван эрх гэдэг чинь чүлтэн байсан магсарч яв хоёр л байж таарна нэг нь эм бэ эсвэл хэлгуулж ирсэн энэ залуу хуу юу чүтгөр алгад гэж гур утх нь эм байдаг билээ Аюуринт аттад санаа бодлыг гүцэлдүүлнэ гэдэг тон я гоцлогч нэ. Аюурийн эгэмний өргөс бол магсарж яв гарга цаагүй мөн. Эн хэрэгт энэ залуу хараг хүл болгол зөв байж магдагв. Тэмч учраас аюур үунийг нааш нь явуулсан ч байж магдагв. Бидний хэрэгл бүдж байвал энэ мэт жиулдра өвгүүдийн гаргадхад амар хамаагүй хөө эн чухал хэрэгтэй цаг алдаж болохгүй энэ гурван гэрх гэдэг хорн хор вэж таарна хорыг хорор гэж байдаг хорор хорлохос илүү хараг байхгүй би чи ах хүлтмийг дөнгөж чадна харин магсар жавгийг ах оройта олбоо өрхөн чухал байна баяргүй магсар жавгийг мэддэг чухал Ямар ч хэлсэн баяр магсар жавын учрыг олж чадна. Иймд холбоо барих хүнд ян залууг ашиглан царийг даруулхад явуулахгүй бол цаг түр өмч байна. Цаг бидний хүлээхгүй. Энэ эр бол диг явуулахыг бодъё. Ингээч бодоцсооч.